Нүд нархийг арай дэндүү ууж байгаа. Тиймээс одоо удан гадныхантай сууж байгаа. Намын гишүүн болон улсын мөнгийг идсэн, мэдсэн. Намын байдлыг бүгд чулуу шидсэн. Тэнд байсан хүмүүс тэр орёстороо дуудуулсан. Тэнэг хүний тушаалаар хэдэнд буудуулсан. Хэргийн хамт арсан, тийм ээ тэд нар намд арсан. Олимпийн алтан медалаар тэд нар хамт арсан. Монгол улсын хуулийг мөнгөтэй хууль болгоно. Мөр өөрөө байхгүй бол шүтэг чинь хууль болно. Саваагүй залуу сайхан машин шунаж байгаа. Сарын цалин байхгүй бай джип машин унаж байгаа. Машин унсан мангараас алхаж явсан цэцэн дээр. Төв зам гэж байхаар төв зогсоол гэсэн дээр. Даваалаа басан би ба нима. Бадлаг өдрөдөө улам ихсэл байх юм а. 10 настай охин одоо нүүр амаа будаж байна. Миний хэлсэн зүйл болгон өөрчлөлтөө дуудаж байна. Өөрчлөлт бидэнд хэрэгтэй. Маш их хэрэгтэй. Тэр тусмаа нийгмийн шударга бусыг өөрчлөх өөрчлөлт хэрэгтэй юм. Төрийн хүн зуртлыг л өөрчилмөр байна. Зарим хүмүүс өөрчлөлт нь эрсдэлтэй зүйл гэж ярьдаг. Өөрчлөхгүй хүлээх нь тэрнээс илүү эрсдэлтэй, аюултай зүйл болж хувирна. Дэлгэрсэн дэлгэр шиг дэндүү удан газар байгаа. Дөрвөн уулын гол бүүгээд энэ чинь одоо бозор байгаа. Өвөл болонгууд өдөр шөнөгүй утаатай. Тэдэн дотор хүүхэд зулгаж байсан удаатай. Харьцааны соёл гурван үгний нэг нь хараал. Харийн хүмүүст хамаг баялгаа анзаараал. Хэлдгээ хэлсэн хэн ч тэднийг тоосонгүй. Эх орны хишиг бас хоосонгүй. Оюуны өмчийг олон нийтийг болгодог. Домоггүй сайдууд татах боломж олгодог. Сайхан гарсан киног сарын дотор дутаж байгаа. Хөдөлмөр хөрөнгөөр хүмүүс хойно шатаж байгаа. Хөрөнгө харцуун хосын дунд хайргүй. Хөдөөний оюутанд ажлын байр үгүй. Монгол нэг л их монгол хүмүүс мод үзүүлэхээс өөр юу хийсэн танус. Ногоогоос тарихгүй нохооноос дор бай. Хужаагийн ногоо гэж хоол биш хор бай. Алтан дээрээ суусаар одоо би ч нүдэж байна. Миний хэлсэн юм болгон өөрчлөлтөө дуудаж байна. Яг одоо ийм байгаа нь үргэлж энэ хэвээрээ үлдэнэ гэсэн үг биш. Өөрчлөлтийн тухай ярихаас гадна хийж чадах үе үгээ хэлж байна. Өнөөдөр л өөрчлөхгүй бол бид нар хэзээ ч өөрчилж чадахгүй. Өөрчлөлтийг бид хамгийн түрүүнд өөрсдөөсөө эхлэх ёстой. Бензинийг нь тэтгэхгүй байж машин унаж яах юм бэ? Орон ч гэсэн нойр байхгүй хаан шээж баах юм бэ? Хогоо хаяа гэсэн ч хогийн сав алга алжаалаа тайлж байна. Ажил хийх зав алга Монгол бүх хүртэл насны барайтай. Морины уралдаанаар мангар хоол барайтай. Улаанбаатарчуудын уушиг ториод хөө байгаа. Утгаа алдлаа айл болон бөө байгаа. Малчин монголчууд махаа 7000-аар авна. Мянган төгрөгөөр хэдхэн алхам газар явна. Сайд дарга нарын талхны үнэ мэддэггүй. Учир тэд нар мөнгнөөс өөр юм мэддэггүй. Хужаа бялга барьж Вьетнам машин засаж байна. Хайрынхан Монгол улсын ажлын байрыг хасаж байна. Залуусын мөрөөдөл зөвхөн мөнгө олох. Охидуудын харин баян хүний авгай болох. Хөдөөнийх гээд хүмүүсийн очил дайрна. Хар багнаас гар барайд карма барина. Эх орны тамын тогоогоор дуудаж байна. Миний хэлсэн юм болгон өөрчлөлтөө дуудаж байна.